Арай минь төсөгчдөө Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Анхаарал ханд болно. Эхний мэдээгээ хүргэе. Өрн талан цаг ирж байгаатай холбогдуулан хачигт халдварлалын өвчлөл ихсдэг байна. За улсын хэмжээнд 5 хүн энэ өвчлөлөөр нас орсон байна. За энэ тохиолдлын 57.6% нь Сэлэнг Булган аймагт гарсан байна. За тиймээс энэ жилээс иргэд өөрийн хүсэлтээр хачигт халдвараас урьдчилан сэргийлэх вакциныг 13,000 төгрөгөөр, за давтан вакциныг мөн 13,000 төгрөгөөр хийлгэх боломжтой болсон гэдгийг хэлж байна. Хачигт энцефалит нь вирусаар үүсгддэг, хачгаар дамжин хүнд халдварладаг, байгалийн голомтод хурц халдварт өвч юм а. 2017 онд хийсэн тандалт судалгаагаар нийт шинжилсэн хачгийн 79.6% нь хачгаар дамждаг халдварт өвчнийг үүсгэгчийг агуулж дамжуулж байгаа нь тогтоогдож, хачигт энцефалитын халдвар хачгийн 20%-д илэрсэн байна. 2017 онд бүртгэгдсэн хачгаар дамжин халдварын 1275 тохиолдлоос 465 нь эмнэлт зүйд тархур судлал лабораториор батлагдсан бөгөөд нийт тохиолдол өмнөх оноос 44.8% нэмэгдэж цаашид сэжигтэй болон батлагдсан тохиолдлын тоо ихсэх хандлагатай байгаа юм байна. За 10 аймгийн 22 сум нийслэлийн 5 дүүрэгт хачигар дамжих халдваруудаас хүндрэл нас баралт өндөртэй. Хачигт энцефалитын хүний өвчлөл 52 бүртгэгдэж 5 хүн нас барсан байна. За эдгээрийн 57.6% нь Сэлэнг Булган аймгийн нутагт халдвар авч өвчилсэн байна. Хачигар дамжих өвчлөл улс орон даяар 2012 оноос хойш нэлээд өндөр идэвхжилтэй явагдаж байгаа юм байна. Хачигар дамжин халдварлах 20 гаруй төрлийн өвчин байдаг байна. 2017 онд хачигт тазуулсан ямар нэгэн зовиртой 166 иргэн манай аймгийн хэмжээнд эрүүл мэндийн салбарт хандсан. Энэ хүмүүсийг бүх хүмүүсээс бол шинжилгээ авч Улаанбаатар хотод онш тодруулахаар шинжилгээнд материал явуулахад 41 хүн нь хачигийн халдвараар өвчилсэн гэдэг нь бол нотлогдсон байж байгаа. Үүнээс гадна манай аймгаас Сэлэнг аймаг руу явж самар төөх, Оросын холбооны улс руу явж ажил хийхээр явсан иргэд бол бас энэ хачигт тазуулж, хачигт энцефалит гээд хүнд хэлбэрийн өвчнөр бол өвчилж 4 иргэн бол нилээд хүн дээр өвчилсэн. Тэгээд энэ Сэлэнг, Булган, Эрдэнэт, Дархан, Оросын холбооны улс маань бол энэ хачигт энцефалит гээд нилийн хүнд хэлбэрээр хүн өвчилдэг энэ өвчнийг агуулгач хачиг бол илбэхтэй орон нутгад орж байгаа. Тэгэхээр энэ Сэлэнг аймагт хачигт явсан хүмүүс тэнд хачигт тазуулснаа мэдхгүй, эсвэл өвчнө халдвар авснаа мэдхгүй нууц үедээ аймагт ирээд ингээ хөсгөл аймагтаа бол эмнэлэгт хандахгүй удаж цаг алдсны улмаас бол нэлээд хүндэрсэн. Энэ дээр бол улс орон даяар нэлээд анхаарч ажилсны хүчинд маш их хөрөнгө зардал зарж үжилэн хүмүүсийн амь насыг бол аварсан ийм тохиолдол гарсан. За уран талан цаг эхлэж байгаатай холбогдуулан малчит ноолураа самдаг. Ингэхдээ бага насны хүүхдээ хар хүн байхгүй гэсэн шалтгаанаар хотондо оруулдаг. Ингэснээр бага насны хүүхдүүд хачигнд хазуулах нь ихсдэг гэдгийг хэлж байна. Тэгээ хазуулсан орм нь бол маш удаан хугацаанд идэх, улмаар энэ хачигийн халдвар маань хүүхдийн дархлааг бууруулах, дархлаа нь буурснараа бол бусад халдварууд нь бол бусад өвчнүүд бол давмгаалж гарч ирэх, жишээлбэл бөөрн өвдөх, ханиад хөрөх гих мэт юм бол бусад өвчнүүдэд бол нэр өвдөж хүндрэх магадлал бас нэлээд өндөр байна. Тийм учраас энэ ноолур самж байгаа энэ үед бол бага насны хүүхдийг аль болохоор ноолур самж явах үедээ ямандаа ойртуулахгүй байх, нөгөө талаар төв суурин газар самсан ноолураа хөдөөнөөс хүмүүс маань оруулж ирэхдээ айлын гэрт байрлуулах, машин тэргэнд нь хадгалах энэ явцад нь бол бас хачиг маань тэр ноолураас бол айлын гэрт юм уу эсвэл тэр ямар ч малтай хавтал болоогүй хүмүүс бол хачигт хазуулж байгаа өртөх байдал бас нэлээд нэмэгдэв. Тийм учраас энэ үйлрэлд бол бас иргэд маш сайн анхаарч ажиллах хэрэгтэй байна. Төв суурингаас хөдөө орон нутагт гарч мал юуны модны ажил хийгээд тэгээ ой моднаас мод ачиж ирэх, модонд ажиллаж байгаа хувцас солихгүй гэр орондоо орох байдлаар бас хачгийг дамжуулж ирж хүүхэд тазуулах явдал бол ихсэж байна. Манай аймгийн тухайд бол 5-9 насны хүүхэд бол энэ хачгийн тазуулаад халдвар авсны ихэнх тохиолдлыг бол эзэлсэн байгаа. Тийм учраас хүүхдэд бол маш сайн анхаарал тавих нь чухал байна. Том хүмүүс бол харьцангуй бас биендээ хачиг орох, өс толгойд энэ тэнд хазхад бол бас мэддэг. Бага насны хүүхдүүд бол мэдхгүй байж байгаад бүр өлгийтэй хүүхдүүртлээ хазуулах хачиг нь томорцсон ийм тохиолдол бол гарч ирсэн. Хачиг талдуураас үрдчлэн сэргийлэх вакцины байдаг байна. Энэ вакциныг мэрэгчлээсэн шалтгаалan онцгой байдлын албан хаагчдад жил болгон вакцинжуулдаг байна. Таач гэсэн хачиг талдуураас үрдчлэн сэргийлэх вакцины хэлгэх боломжтой юм байна. Энэ вакциныг эрүүл мэнд сангийн сайдын хамт тушаалаар төлбөртэй хийх зөвшөөрөл олгосон байна. Ой модны ажил хийдэг самарт явдаг иргэд 13,000 төгрөгөөр вакцина хийлгэж нэг сарын дараа дахин давтан вакцин хийлгэх юм байна. За нийтдээ 26,000 төгрөгийн вакцин хийлгэснээр хачигт халдвараас 90% хамгаалах боломжтой гэдгийг хэлж байна.
Мэдээллийн хөтөлбөр аймгийн ус цаг уур орчны шинжилгээний газраас ирүүлсэн мэдээгээр хүргэж байна. За ойрын өдрүүдэд нийт нутгаар дуларч, за баг зэргийн хурд тундас орох юм байна. За иргэдтэй дуларч байгаатай холбогдуулан шар усны үерийн аюулаас сэрэмжлэх хэрэгтэй гэдгийг хэлж байна. Дуларч байгаатай холбогдуулаад бас ард иргэд малчтай сэрэмжлүүлэхэд за шар усны үер сонор сэрэмжтэй байхыг бол онцгойлон анхааруулж байна. За ялангуяа цас их орсон уулын гоо жалга судагтай ойр нутгалж байгаа малчит маань шар усны үерээс бол онцгой сорон сэрэмжтэй байхыг бол анхааруулж байна. За өнөөдөр буюу 3-р сарын 20-нд зарим нутгаараа 20-оос 21-нд шилжих шүн, мөн зарим нутгаараа ялмгийн хурд тунц уулаараа нойтон цас орох төлөвтэй байна. За ер нь 3 сарын 25-ныг дуустал хугацааны цагаараа мэдээгээр бол за 24-өөс 25-нд шилжих шүнөө зарим газраар, за 25-ны өдөр нутгийн зүүн хэсгээр мөн ялмгийн хурд тунц уулаараа нойтон цас орох юм төлөвтэй байна. За салхи шуурганы хувьд бол ерөнхийдөө ойрын өдрүүдэд нийт нутгаараа баруунаас 5-10 м/с салхитай. За өнөөдөр буюу 3-р сарын 20, за 3 сарын 22, 25-ны өдрүүдэд 24, 25-ны өдрүүдэд мөн ихэнх нутгаараа өдөртөө баруунаас 7-12 м/с, за зарим үедээ бол төр зур 12-14 м/с хүртэл ширүүлсэн явган шуурх юм төлөвтэй. За агаарын температурын хувьд бол маргааш нөгөөдөр буюу 3-р сарын 21, 22 өдрүүдэд нийт нутгаараа баг зэрэг хөтөрхөр байгаа. За харин 3 сарын 22-наас 3 сарын 26-ны хүртэлх цаг агаарын урдчилсан мэтээгээр Хөсгөл аймгийн нутгаар 25-нд зарим нутгаар ялмгийн хурд тундас орох юм байна. Салхи баруунаас секундэд 5-10 метр, 22-25-нд зарим нутгаар секундэд 7-12 метр хүрч ширүүлсэн явган шуурх юм байна. За дарахтын хотхороор шөнөө 12-17 градус хүйтэн, өдөртөө 4 градус хүйтнээс 1 градус дулаан, нутгийн баруун ба зүүн хот хэсгээр шөнөө 7-12 градус хүйтэн, өдөртөө 4-9 градус дулаан, бусад нутгаар шөнөө 2-7 градус хүйтэн, өдөртөө 10-15 градус дулаан байх юм байна. Боловсрол соёл шинжлэх ухаан спортын яамны сайдын тушаалаар ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын 3 дугаар удирдлын амралтын хуваар гарсан байна. За энэ хуваараар бүх сурагчид 3 сарын 23-нд амарч, за 4 сарын 9-нд хичээлдээ орох юм байна. За мөн энэ амралтын үеэр төрөлдсөн хичээлүүдийн олимпиад болон за бусад сургалтууд зохион байгуулагдах юм байна. 2017-2018 оны хичээлийн жилийн сурагчдын 3 дугаар удирдлын амралт 3 сарын 23-нд эхлэх юм байна. Энэ удаагийн амралтаар хөдөө орон нутгийн гихгүүгээр ерөнхий боловсролын сургуулийн бүх сурагчид 14 хоног амрна гэдгийг хэлж байна. За энэ хичээлийн жилийн сурагчдын 3 дугаар удирдлын амралтад одоо өөрчлөлт орсон байгаа. Амралт бол ерөнхий хувьч бүтцээр боловсрол соёлын шинжлэх ухааны сайдын тушаалын дагуу бол зохион байгуулагддаг. Сайд бол 2018 оны 2 сард бол одоо ТИГ 43 гэсэн тушаал гаргаад сурагчдын 3 дугаар удирдлын амралт энэ хичээлийн жилийн бүтцэд өөрчлөлт орулсан байгаа. Одоо энэ удаагийн амралт нь 3 дугаар удирдлын амралт 3 сарын 23-ны өдөр хичээлээд амрна, 4 сарын 9-ны өдөр хичээл орно. Энэ амралтын хугацаанд төрөлцсөн хичээлийн аймгийн олимпиадууд явагдана. Энэ олимпиадыг үргэлжлээд мэрэгжлийн багш нарын сургалт зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн. Тэгэхээр энд бол одоо олимпиад маань 23-наас 4 сарын 1-нд хүртэл үргэлжлэхээр яг энэ амралтын хугацаанд зохион байгуулагдахаар төлөвлөгдөд явж байна. Энэ болохоор улсын төрөлцсөн хичээлийн олимпиадын 2-ын даваа гэж зохион байгуулагдаж байгаа. 2-ын давааг аймгийн хэмжээнд зохион байгуулна. Мэрэгжлийн хичээл бүрээр сургуулиас нэг сурагч багш нар бол одоо багш нарын танд хязгаарлалт тавихгүй, багш нар олимпиадад ороод өөрсдөө хөгжих бол бүрэн боломжтой. Мөн энэ амралтын үеэр жил болгон уламжлалт болгон зохион байгуулагддаг төрөлцсөн хичээлийн олимпиадууд мөн багш нарын сургалтууд явагдана гэдгийг хэлж байна. Мэдээллийн хөтөлбөртөө хамтдаа үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн тодруулга мэдээгээ хүргэж байна. За, эмийн зохистоны хэрэглээний талаар дэлхийн дахинд болон одоо Монгол улсад хэрэглэгдэж байгаа ийм үүнтэй холбоотойгоор онцлогоо эмчилгээ хэрэглээний талаар та бүхэндээ бас товч мэдээлэл хүргье. За, ер нь бол дэлхийд ер бол нэг 5 сая одоо нэрийн эмийн бодис бол одоо байдаг. За, үүнээс бол Монгол улсад бол одоо 40 гаруй орны 3600 нэр төрлийн ийм Монгол улсад бүртгэлтэй байдаг. За, ер нь бол үндэсний зайлшгүй шаарлалтаа эмийн жагсаалт бол одоогоор бүртгэгдэж байгаа нь бол 452 нэр төрлөө. За, мөн энэ одоо эмийн
нэр төрлүүдтэй холбоотойгоор одоо тухайн үйлчлүүлэгч эмч хоёр бол харилцсан одоо үйлчлүүлэгчтэй эмч нь бол өдөрт нэг 60-аас 40-оос 60 нэр төрлийн одоо эмийг сонгож хэрэглэдэг гэсэн юм бас судалгаа байдаг байгаа. За ер нь бол Монгол оронд ялангуяа бид бүгдэд одоо өдөр тутундаа бол эмийн хэрэглээ бол маш өндөр болсон. Бодит хэрэгцээнээсээ бол давсан. Яагаад вэ гэвэл тухайн эминд эмийнхаа хэрэглэн дээр бол одоо тухайн өвчтөн буюу үйлчлүүлэгч мөн хяналтаа тавихдаа маш сул байдаг үднээс бол эмийн хэрэглээ бол маш ихээр нэмэгдсэн гэсэн одоо ийм сүлийн судалгаанууд бол байгаа. За мөн дээрэс нь болохоор эмийн сонгохдоо бол маш их алдаа гаргадаг. За яагаад алдаа гаргадаг гэвэл мэдээлэл хомсоогоо учраас ийм сонгохдоо бол тухайн үйлчлүүлэгч мөн алдаа гаргадаг. За мөн дээрэс нь ийм сонголтын дээр бол эмчийн болс тодорхой хэмжээний одоо мэдээллийн хомсдлоос олж эмчийн одоо ийм сонголтын дээр тодорхой хэмжээний алдаа гаргадаг гэсэн ийм мэдээлэлүүд байт юм аа. За ер нь бол одоо эмчилгээг хийхдээ бол тухайн өвчтөнд бол маш олон төрлөөр эмчилгээ хийж байгаас бол одоо голчлон бол эмийн эмчилгээ нь бол тухайн өвчтөнд бол одоо маш оновчтой сонголтоор бол эм бэлтэмлийг бол сонгож хэрэглүүлэх нэг шаардлага бий болдог байгаа. За эмийн эмчилгээ нь бол одоо эмчилгээний өндөр идэвхтэй аюулгүй чанарын баталгаатай. За мөн эмийн бэлтэмлийг хэрэглэх нөхцөлийг бүрдүүлэх за хүн эмнэлэг мал эмнэлгийн байгууллага болон хүн амыг зайлшгүй шаардлагатай эмээр тасралтгүй жиг дүртэй эмчтэй одоо төлөвшүүлэх гэсэн ийм бодлого баримталж бол одоо эмийн эмчилгээг одоо хийдэг байгаа. За эмийн эмчилгээ нь бол хамгийн нэгдүгээр нь онцлох. За мөн дээрэс нь онцлоготойгоо холбоотойгоор эм бичих. За мөн одоо тухайн бичигдсэн эмийг бол олгох. За ингээд олгогцны дагуу бол одоо эмийн хэрэглэх гэсэн ийм шат таралтаар бол эмийн эмчилгээ явагдана. За ер нь эмийн эмчилгээнд бол судалгаагаар үзэхэд бол эмч буюу жор бичигч. За мөн дээрэс нь эмзүүч буюу одоо жор баригч буюу эм олгогч. За мөн иргэд буюу эм хэрэглэгч гэсэн ийм гурван шатлын дагуу бол эмийн хэрэглээ явагддаг. За эннийхээ үндсэндээ бол тодорхой хэмжээний алдаанууд бол бас яг эмийн хэрэглэн дээр бол маш их гардаг байнамаа. За ер нь бол иргэдийн одоо 60-аас дээш хувь нь бол 60 орчим хувь нь бол тухайн эмийг эмчийн заавраар болон одоо жор олголтын журмаар нь эмээ авахгүйгээр өөрөө дур мэдэж бодвол одоо эмийг хэрэглэдэг гэсэн бас ийм сүлүүд ийм судалгаанууд бол гарсан байгаа. Яг одоо үед өвчтөн өвчлөгч хүмүүс бол аль болох цаг хугацаа одоо хаач хүүднээс эмийг бол өөрөө дур мэдэж бодвол маш их хэрэглэж байна гэсэн ийм одоо бас анхаарал татгаар асуудал бол бас байгаа маа. За эмтэй холбоотойгоор эмийг яг одоогийн байдлаар одоо бодит хэрэглэн дээр гарч байгаа алдаа дутагдлууд юу вэ гэхээр эмч нар бол тодорхой хэмжээр бас алдаанууд гаргаж ийм эмийн хэрэглээтэй энэ юутай холбоотой гэвэл одоо эмч нар бол жороор олох эмийг жороор нь бичих. За мөн жорондоо бол гаргацтай бичих дээр алдаа гаргадаг. За мөн дээрэс нь бол одоо ямар нэг мэдээллийн хэрэгслэр одоо төлхөө одоо сурчилж байгаа эмийг бол одоо бас бичих одоо ийм хандлага болдог. За мөн дээрэс нь үйлчлүүлэгчтэй бол одоо өөрийнх нь үйлчлүүлэгчээ одоо сэтгэл санаанд нь тохируулах мөн дээрэс нь үйлчлүүлэгчийнхээ одоо нөлөөлөлд автах маягаар бас эмийг бичдэг. За мөн дээрэс нь эмээ бол гаж нөлөөгийн тооцохгүй байдлаар бол бас жор бичдэг. За мөн дээрэс нь эмийн сонголтын болон хэрэглээний гажуудал дээр нь анхаарал хандуулдаг бас эмийг сонгодог. Гэсэн иймэрхүү алдаанууд бол бас эмч нар зарим нэг тохиолдолд бол гарах эрсдэл бол маш ихээр ажиглагдаж байна. За мөн дээрэс нь одоо эмийн гаж нөлөөгөө бол эмч нар бол маш сайн анхаарч тухайн өвчтөнд бол одоо жороо бичих нэг шаардлага бий байдаг. За энэ дээр бол хамгийн их гаж нөлөө гардаг юм гэх юм бол одоо даралтны эмүүд байна. Мөн зүрх сүтсний эмүүд за мөн антибиотикийн гаж нөлөө маш ихээр илэрх тохиолдолд гарч байгаа учраас энэ дээр бол маш анхааралтайгаар эмч нар маань эмээ сайн бичиж явах шаардлага бий болж байгаа маа. За мөн эмчлүүлэгчийн хооронд үл ойлголцлоос бас эмийн хэрэглээ бас буруу одоо зөрчигдөж байгаа юм нөхцлүүд байгаа. Энэ болохоор одоо өвчтний эмгийг зам эмчилгээний эцсийн үр дүнгийн талаар одоо өвчтний ойлголтыг бол одоо анхаардаггүй. За мөн дээрэс нь бол эмнэлгийн мэрэгчлэлтэн буюу эмчнэр бол одоо тухайн
оншоо болон ялангуяа эмийн нэршил. За эмийн нэршил дээр бол бас боломж юу яагаад гэвэл заавал жор баривчаар дамждаг учраас бол айгүй а гол нь болохоор одоо энэ оншлогоон дээр бол заавал мэрэгжлийн хиллэгэрээ мэрэгжлийн хиллэг одоо хэлээд ингээд тайлбарлалт нь бол тухайн өвчтөнд үе үйлчлүүлэгчд бол бас ойлгомжтой бас байдал бий болдог. Ямар одоо шалтгаантай бол гэсэн үл ойлголцол бас бий болдог бас мөн дээрээс нь тухайн зөвлөсөн юмнуудыг бол сонголт одоо ийм айхтар онш байна гэдэг ийм бас өвчтөн маань өөрө хүндэр тусаж авах юм нөхцөл байдаг учраас энэ дээр бол бас эмч нар маань ч гэсэн анхаарч ажиллах бас шаардлагатай байна. Эмийн сонголтонд бол одоо тухайн өвчтөнд бол яг тохирсон за мөн дээрээс нь оншинд нь тохирсон за мөн тухайн хүний онцлог байдал эмийн фармако динамик болон физиологийн үзүүлэлтүүд нь тохирсон за мөн хэрэглэхэд тохиромжтой зохимжтой за гаш нөлөө харилцан үйлдэлийг тооцсон үр ашигтай за эдийн засгийн хувьд тохиромжтой одоо ийм одоо хэрэглээний сонголтуудыг бол тухайн үйлчлүүлэгчд бол одоо ингэж тухайн эмч юм бол одоо өөрийнхөө одоо мэдлэг чадвараар одоо ашиглан ийм эдгээр нөхцлүүдэд нь тохируулсан бас эмийн сонголтуудыг зөвлөж явах бол шаардлагатай байна. Мэдээж тухайн эмийг хэрэгжилж байгаа тохиолдолд хамгийн нэгдүгürt бол эмч аа дээр нь хоёрдугаарт нь болохоор тухайн эмчийн жороор битсэн ийм ололтон дээр одоо эмзүүч буюу жороо хэрэгч за хамгийн сүүлд ийцэн хэрэглэгч буюу тухайн үйлчлүүлэгч өөрөө хэрэглэж байгаа. Аа энэ дээр одоо хоёр дахь одоо ойлголт нь буюу эмзүүч буюу жор баригч дээр бас тодорхой хэмжээний алдаанууд бас гарах эрсдэл бий болдог. За энэ дээр бол юу гэдэг вэ гэвэл хэвлэл мэдээллийн хэрэгслэр одоо сүүлийн үед маш ихээр эмийн сурчлагаатай холбоотойгоор тухайн одоо жор хэрэгч бол бас энэ сурчлагаатай холбоотойгоор ялангуяа бас борлуулалтын дээр эмийн борлуулалтын дээр одоо анхаарах ч юм уу тиймэрхүү нөхцөл байдлаар бол энэ сурчилж байгаа юмнууд бас зөвлөх хандлага бол бас бий болоод байдаг. За мөн дээрэс нь болохоор эмийн сангаас жороор олох эмийг жоргүйгээр одоо олголтын дээр бол яагаад гэвэл тухайн үйлчлүүлэгч юм бас өглөөнд автах үднээс бол бас жоргүйгээр олох юм хандлага бас зарим нэг тохиолдолд бол бас бий болоод байна. Одоо энэ нь бол бас нэлийн анхааралтай асуудал байна одоо. За мөн дээрэс нь тухайн эмийг одоо зохистой хэрэглэх талаар нь сургалт мөн дээрэс нь яг тэр эмэн дээрээ холбоотой одоо эмийн тайлбар хэрэглээнийхэн талаар бол одоо яг жор баригчийн хувьд бол хангалттай тайлбарлаж өгөх тал дээр бол хомсдолтой байдаг. Энэ дээр бол үйлчлүүлэгч ард иргэд бол бас их гомдолтой байдаг юм аа. Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Бид мэдээллийг сурвалжийг 7388441 дугаарыг утсанд авах болно. Оройгоо аяд тухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай.